Bueno. Ben. Samano, nan samano. Jimin. Za tan de odri minde gurge odri ge saakh ongrolj jana ta. Ja, baiklaw drin. Za bedr nislel ulan badra taas utasta minde chulge online radio gos tan ta olbogtsan baga ma. Ja. За манай радиогоор дамжуулаад та танд алтан багна гэдэг хүнээс зөв мэдчилгээ илгээсэн байна. Оо, за баярлалаа. За мэдчилгээг нь би дамжуулж өгье. Сайн байна уу Нансаа? Чамд энэ өдрийн мэндийг хүргэе. Би алтан багна байна. Анх чамтай танилцсан өдрөөс хойш чи надад дэндүү их таалагддаг болсон. Чамайг өдөр болгон бодож чиний инээмсэглэх царай миний нүдний ордоор байнга л харагддаг. Чи бол энэ хорвоог юм ин амьдралын утга учир мэтэл санагддаг. Чамтай учирсандаа би өөртөө их баярлаж явдаг. Яагад гэвэл чи үнэхээр хөөрхөн гинэж намайг аз жаргалаар дүүрэн байлгадаг. Чамдаа хязгааргүй хайртай юм шүү. Миний сэтгэлийг энэ хүн мэдчилгээгээр хүлээн авно гэд дуучин Батуухын дуулсан модод гээд дууг танд зориулсан байна. Байна уу? За хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Надад хэлээд өө. Надад хэлээд өө. Зүрхэндээ хайрлаж үл зүрхэлдэг. Зүсэг чин зөөлөн зөөлөн ширтэхтэй зүрүүдэн зөө шигтэгдэг шаргал өдрүүд дахиад л гүнэг төрүүлж сэтгэлдээ салч чадаагүй хоосон би чамгүй ачлаа өрсөхгүй чамаа харах үедээ хүстэг хүсэл чиний дэргэд тэстэг чамтай таралдахтаа зүрхний минь өнгө чинийхтэй төстэг чимээг үхэн зүстэг харц чиндээ гүрнэстэг чамтай таралдахтаа зүрхний минь өнгө чинийхтэй төстэг харагч юу вэ надад хэл надад хэлээ дөө харагч юу вэ надад хэл надад хэлээ дөө харагч юу вэ надад хэл сэтгэлдээ чамайг л хэцэрдэг зэцэг шиг хөөхөн хөөхөн хэсэгтээ тэжин минь бүлээн үсдэг чамгүй өдрүүд дахиад л өнөг дөрүүлж дэрсэн гарыг минь дулаа цолох үйдэн учэр бийх чинь дэрлэж төшмэр чамайг харах үйдэ хүсдэг хүсэл чиний дэргэд үсдэг таарлахтай зүрхний минь өнгө чинийхтэй төстэй чимээг өхөн зүстэй харц чиндээ үнэстэй чамтай таарлахтай зүрхний минь өнгө чинийхтэй төстэй харагч юу вэ надад хэл надад хэл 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 харагч юу вэ надад хэл өөрт чинь би дурлчихжээ өр зүрх минь зөвхөн чам руу тэмүүлэх болжээ өдөр бүр сам чамайг санах болж өрөөл бусдаас чамайг харамлах болжээ. Би чамд хайртай гэд. Алтан багнаас хайртай найз усгүй нансаад илгээс мэдчилгээ гэд өнгөцөө хөргөлээ. Эргээд нансаатайгаа холбогдъё. Байна уу? Байна бэ. За баярлалаа. Алтан багныхын илгээс мэдчилгээ танд таалагдсан болов уу? За таалагдлаа баярлалаа. За яг одоо хоёулгийнх нь яриаг өөрөө сонсоод сууж байгаа хандаж хэлэх үг байгаа болов уу? Баярлалаа. За тэгэлгүй явах уу. Насад маань бас гинтийн бэлэг болсон байх. Таних амьдралд энэ урагийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Амьдрал над жаргалаар дүүрэн байгэ. Бидэнтэй холбогдсондоо баярлалаа. Баяртай. За баярлалаа. За.